За hi guys, өнөөдрийнхөө бичлэгтээ тавтай морил миний хамгийн анхны бичлэг байх болно. За би бол таавар бол нэг тоглож чаддгүй. Би бус тоглоомууд дээр бол гайгүй тоглолцдог. За ууган би эмэгтэй хөхөд харин даанч би Roblox-ын дөр маань эрэхтэй шүү. Огтмолсон subscribe дараарай. Subscribe дарснаар түшиг нь болохоор танай subscribe дарснаар би илүү их урамшаад одоо илүү их бичлэг оруулна гэсэн үг шүү. Та нар таавраас өөр бичлэг тоглоом үзмээр байвал лайк, subscribe сайн дараарай. Та нарт жоох сонирхолтой байхаа. Цааш ерөнхийдөө бол би та нарын сонирхлыг ерөнхийдөө бол гүйцэлдүүлж би маш их бичлэг хийх болно. Би жоохон амархан таавар тоглож иж магадгүй. Тэгээ таавраас өөр бичлэг үзмээр байвал ерөнхийдөө бол доор комент бичээрэй. Би ер нь бол дахиж таавар тоглохгүй гэж магадгүй. Өөр би нэг тоглоом тоглох гэж бодсон байгаа. Тэгээ энэ бараг хамгийн сүүлийн тааварч иж магадгүй хамгийн ихний бичлэгэн дээр. За би жоохон ханиад үрдсэн хоолоос үзсэн болгож жоохон тэнийг ярьж магадгүй. Та нар намайг тогломоор байгаа тоглоомудаа ер нь бол комментэн дээр бичээ авчаарай. Тэгээд би тэр тоглоомыг чи ер нь тоглохыг хичээнэ. Та нар сонин сайхан юу вэ да? Манайх өчигдөр бууза хийгээд тэгээд өмнө нь бол нөгөө нэг ногоон цагаан бууз хийсэн чинь тэр бууз нь жоохон багтаад тэгээд өчигдөр бууз хийсэн чинь улбашаар өнгөтэй тэгээд үзмийнхаа өнгөтэй хийсэн чинь үзмийнхаа нь хүрэн менжингаар гаргаж байгаа штэ. Тэгээд тэгсэн чинь чанад үзсэн чинь нэг юм бор өнгөтэй болцсон байсан амар сонио. За би ойрхон бичлэг оруулахгүй яж магадгүй. Тэгээ ерөнхийдөө хичээл гээд ерөнхийдөө амар завгүй байгаа. Тэгээ ханиад үрцэн болохоор жоохон гуншинаад байгаа учраас ханиадынхаа ямиг уугаад тэгээ байгаа. Тэгээд ерөнхийдөө бол ойлгоорой. Би болохоор 2 өдөр амардаг штэ. Яг тэр үеэрээ л нэг бичлэг юм уу 2 бичлэг оруулах байх. Арайч бас 2 бичлэг бас хүрэхгүй байх. Нэг бичлэг оруулах байх. Нэг 7 хоногт нэг бичлэг оруулах юм да. Та нар миний бичлэгнээс юудад байвал өөр бичлэг бас ингээд комментэн доор ингээд хүсээрээ. Тэгээд би ерөнхийдөө бол юм тоглоом бол тоглох учраас өөр тоглоом санал болгоод коммент нь бас бичээрэй. Би ер нь өөр тоглоом ерөнхийдөө мэдэхгүй. Одоо ингээд тоглоом ингээд оруулаад байгаа хэвчтэй. Тэгээд тэр тоглоомуудыг л мэддэг. Тэгээд тоглож чаддаг гэсэн үг. Тэгээд та нар гоё зөвлөх тоглоом байвал тэр доор комментэн дээр бичээрэй. Би ер нь бол нэг өөр тоглоом сонирхдаггүй. Одоо ингээд та нарт бичлэг болгож хүрэх юм хэдэн тоглоомууд байгаа шүү дээ. Тэр тоглоомуудыг ер нь ингээд сонирхож ингэж тоглодог гэсэн үг. Тэгээд бас нөгөө нэг юм бас өөр тоглоом байгаа. Тэрийг нэрийг нь мартчихлаа. Жоохон байж байгаа санчаад эргээд хэлээ заяа. За тэгээд миний тэр тоглодог тоглоом болохоор stand up байсан юм байна. Та нар тэгээ ерөнхийдөө бол 2-7 хоног ингээл хичээлээ сууж байгаа шүү дээ. Тэгээд 4 хоногт намарч байгаа шүү дээ. Тэгээд яг 5 дахь өдөрт нь гэрийн даалгавар хийж дуусчвал амар амархан шүү. Тэгээд та нар хичээлээ 5 дахь өдөр хичээлээ хийгээд дуусчвал 2 хоног ингээл сайхан амарч болж байгаа зү. Тийм учраас та нар 5 дахь өдөр заавалчгүй гэрийн даалгавар хийж байгаарай. Хэрвээ ядраад байвал талын хамаагүй хийж байгаарай. Та нар одоо миний хийж байгаа бичлэг богинохон байна уу, урт байна уу, 10 минутаар хийх үү, 5 минутаар хийх үү? Одоо уртаар хийвэл би ер нь урт гэвэл нэг 6-7 минут л хийж чадах байх. Тэгээд богинохон гэвэл нэг 4 минут, 3 минут тиймэрхүү бичлэг оруулж болно шүү. Тэгээд богинохон бичлэг үзмээр байна уу, урт бичлэг үзмээр байна уу? Тэрийг комментэн дээр бас бичээрэй. Манай найз
Roblox сурангоо гэдэг манай YouTube чинь найз гэдгийг. Тэгээд тэр найз маань бас хажуу сууж байгаа болохоор тэр найз маань миний энэ бичлэгэнд анхны бичлэгэнд дуу оруулъя гэд. Тэгээд одоо манай найз дуу оруулах гэж байгаа шүү. Тэгэхээр ингээд туслаад миний амар хичээлээд байхгүй яаж ч нь хоол өвдсөн гуншигнаад тэгээд тийм учраас манай найз надад туслаад ингээд миний оронд дуу оруулж өгч байна. За хасан бицхан манайхаа YouTube урангоо нь. За өнөөдөр өдөр манай найзтай би дуслаад дуу оруулж өгч байгаа. Манай зүр нь бол Tower нэг жоохон нэг тийм тоглодог. Гэхдээ бас тоглоомуудыг гоё тоглодог. Манай найз нуртай тоглоомод гэх юм бол stand up одоо Roblox дээр байдаг гэх юм бол юм олон үйл хийдэггүй үе даваад явдаг тийм тоглоомуудад ер нь бол дуртай. Манай найз ер нь бол өнөөдөр анх удаа бичлэг оруулж үзэж байгаа. Би тэгээд ярд оруулгын туслаад зааж өгч байгаамаа. Тэгээд та нар маань subscribe дараад өгөөрэй. Манай найзын YouTube channel дээр нь. Тэгээд өөр ярих юм гэх юм бол сайн тэгээд subscribe дараарай л гэж хэлээ да. За би байна. Тэгээд лайк болон subscribe дараад өгөөрэй.